Яг одоо Солонгост сонгуулийн сурталчилгаа явагдаж байна. Тэгээд ерөнхийдөө гадуур сурталчилгааны машин яваад тэгээд сонгогдож байгаа өнөө мэнчилгээ зөвшөөрж явж байна. Өглөөнөөс орой хүртэл явж байна. Солонгос хүмүүс болохоор энэ сонгуулиас болж их стресс чинь гэж мэдээгээр гарч ийлээ. Их чимээ гарч бодомж талбайгаар их орилж гүйцгэлж их төв удаж чинь гэж Солонгос иргэд бас үзэж ийлээ. Тэгээд Монгол ч гэсэн ялгаа авахгүй сонгууль бас эрчимтэй явагдах хаа. Тэгээд та бүхэн сонгуультаа хоорондоо маргалдахгүйгээр сайхан сонгуулийг өргнүүлээрэй.